сайн байцгаана уу. Тэгэхээр өнөөдрийнхөө бичлэгээр гарчигнаас ойлгомжтой хичээлийн хэрэгслүүд танилцуулаад тэгээд тэдэн дээр бүгдэн дээр нь сэтгэлдлүүдээ хэлээд ерөөхдөө явна. Тэгээ энэ болохоор хараас ойлгомжтой ардаа наалтгүй шууд юм чимэглэлийн мемо цаас байгаа. Тэгэхээр дэвтэр дээрээ цавуугаар ч юм уу юмар наагаад тэгээ дээр нь янз бүрийн тэмдэглэх зүйлсээ бол тэмдэглээд ингээ явж болохоор тийм хөөрхөн зурагтай ийм мемо цаас байгаа. Энэ болохоор аюу хөөрхөн. Энэ болохоор бүр том дотроо 100 шигтэй ийм бүр том стикерний сетний нэг жижиг хэсэг байгаа байхгүй юу. Тэний гоё зүйл нь болохоор энэ өөрөө цэцэлттэй болохоор аюу амар. Цэцэлттэй стикер ч угаасаа хэрэглээд аюу амар хэзээ шууд аваад ашиглаж болохоор. Тэгээ дотроо мэдээж цэнхэр шар ягаан ногоонгийн янз бүрийн өнгөний ийм палеттэй. Тэгээ аюу хөөрхөн. Шууд ингээд хуулж аваад ингээд ашиглаж болохоор тийм тоглоо хөөрхөн зурагтай стикер хэлээ. Аюу таалагдсан. Тэгээд сүүл үед энэ конфетти стикерүүд айгу их ашигладаг болсон хэлээ. Тэгээ угаас айгу хөөрхөн харагддаг болохоор энэ өмнө яснаас арай ялгаатай гадуураа юм цагаан хүрээтэй юм тунгалаг биш юм бэлээ. Гэтэ ингээд бас дээрээ тодорхой хэмжээний юм саатай юм цэцэлттэй юм конфетти хэлээ. Энэ болохоор полко чимэглэхэд бас айгүй хөөрхөн санагдсан. Гэтэ ер нь бол полко карт ингээд чимэглээд ер нь дандаа юм айгүй саатай стикерүүдийг ашигладаг шээ. Тэгээ заавал саа гэхгүй юм мат ийм стикер ч гэсэн айгүй хөөрхөн харагддаг юм лээ.需要競争にグロン酸の効果をお試しください。肉体疲労時の栄養補給にグロン酸強力なЗа энийг бол би бараг сүүл үед бүх зүйл дээр ашиглаж аваад айгуу гоё юм гялтхар хүрээтэй тийм болохоор айгуу хөөрхөн харагддаг. Ер нь бол сүүл үед юм дээр л ашиглаж аваад. Тэгээ pencil house дээр сүүлд шинээр айгуу янз бүрийн стикернүүд айгуу хэрэгсэлээ. Тэдний ингээд зарим нь болохоор эднэр аахгүй юу. Тэгээ бүгдээрээ ер нь бол дотроо 25 ширхтээ. Тэгээд айгуу хөөрхөн санагцсан ер нь. Энэ стикер бүгдээр цэцэлтэй усны хамгаалттай юм. Тэгээ бүр ийм баахан киноны юм юу ч аа. Тэгээ нэгсээ Pinterest дээр бас энэ зургууд айгуу их явж байгаа анимнуудын бүр амар томоор нь хэвлээд хүмүүс хан дээр постэр олгож тавьдаг ч юм уу. Энэ болохоор айгуу хөөрхөн жижиг юм билээ төрөөч мөрөвчөнд хийсэн ч бол нуцсныхаа арт хийсэн ч бол. Энэ болохоор айгуу хөөрхөн vintage юмнуудтай заяа. Дотроо одоо баахан постэр, марк, тасалбар эсвэл одоо дээр үеийн постернууд ч гэдэг юм уу сонингийн хэсгүүдээс ахуулаад аюу хөөрхөн зургуудтай үлгэрийн ном ирвэ хийж гэдэг юм уу тийм ээ. Шууд энэчнээс нь хайчилж аваад тэгээ ингээд шууд ашигладаг ийм стикер. Айгуу гоё vintage төрлийн дээр үеийн хэм маягаар ингэж юм бичих дуртай хүмүүс бол айгуу гоё юм лээ. と思いますのです。
speak, I'll be all alone. What I'm about to say, no one else needs to know. You're the only one I thought that I could trust, but what happens here won't stay between us. I hate that I was so gullible, but that's who I used to be. All of this was avoidable, but you took advantage of me. Тэгээд тамгануудаас айгүй гоё янз бүрийн одоо тоо өсгнээс хол янз бүрийн тамганууд. Гэтэ энэ тамганд болохоор шууд цаанаас ийм модон бариул янз бүрийн бариулгүй шууд ингэж шгэлдэг тамгаа байхгүй юу. Тэр анхандаа болохоор энийг би дандаа энэ гялгаар цаасан дээр нь нааж агаад ингэж ашигладаг байсан юм. Тэгэд эргүүлээд дэвтэйхэн хуулж аваад буцаад яг байсан байранд нь тавиад тэг ингэ шороо янз бүрийн тоос болохгүй тул дээрээс нь эргүүлээд нөгөө цаасан тавьдаг. Дандаа ингэж ашигладаг байсан байхгүй юу. Тэгээ сүүлд болохоор одоо энэ шилшиг юм байгаа. Энэ шилшиг юм дээр ингэж тавьж ашигладаг байсан би сая сүүлд мэдсэн байхгүй юу. Тэгээ энэ дээр яг яаж ашигламаар байна ингээд яг тэрнгээр ингээ хөөрхөн ингээ байрлуулж тавиад одоо илүү барьцтай болоод нөгөө заваартхан л баг гэсэн үг л дээ. Илүү барьцтай болж байна. Одоо ингээ харах юм бол хамаагүй тод гарсан байгаа. Тийм үү? Тэгээ ер нь бол энэс хамаагүй амар юм л. You know, just for once, I wish that I could say this is all my fault, but it's the other way around.なんか匂わない？ほら、うまそうな匂いがする。あら、本当ね。案外まだやってるのかもしれないよ、ここ。Тэгээ сүүлийн үед кайлтан цаасан би айгүй дуурлаад байгаа. Энэ болохоор айгүй хөөрхөн цаанаасаа наалттай болохоор ингээд цэвэрхэн дээр нь давхар юм зураа тодруулаад зурган дээр зураг давхарлаад зурдаг ч юм уу тийм